Тэр бид нар бодсон аргаа төлөвийн тухай үзсэн байж байгаа. Тэгээд даалгаут юу гэсэн блээ? Аргаа төлөвийн талаар одоо дүрийн өмнөөс бичиж ирэх гэсэн байна тийм үү? За. За юу ууш хоо? За танай гинэс. За танахас. Хатуу шингэн хий. Намаа бат гэдэг би 3 хүүхэдтэй. Манай том хүү дөлгөө 50 Ихэнхдээ цагтаа дунд хүн маань хөдөлгөөндөө гэртээ тогтдгүй их тэндэг баг хүн маань ховсолдгүй хийсвэр сэрэглэн замдаа манай гурван өөр зан чанартай. За тэгвэл бат гэдэг нь юу гэсэн үг юм бодлоо. Аа бодсоо аргаа төлөө гэдэг нь манайх батлах байна гэж байгаа юм тийм. Том хүн дөлгөөн нь болохоор Дунд хүн болохоор шинэ хүмүүс баг хүн болохоор юу вэ? За бас иймэрхүү хөчөж байна. За ингээд цөмөрөд даалгавар хийсэн нь тийм үү? За сайн байна. За үл хөчөлтөөр бид нар өнөөдөр тооцсон байгаа лээ. За өшөө. За багш нарын цоглоо. Багш нарын хар үзлээ шүү дээ. Өвчнө. Яад өвчнө. Уулын багш нь үлчилж байгаа гэсэн юм шиг. Өгөө ширээт энэ. Ширээ үлчилж байгаа. Өөр ширээ эргээд үлчилсэн байна. Өгөөл хүчгэд маань би юу гэлэрсэн? Хоёр. Аа, үлчилж гэлэр хэлсэн би юм чи түүнэ. Юу гэж нэрлэсэн? Өгөөл хүчгэд байна. За. Сайн гомбок хүч үлчилснээр би юу өөрчлөгдөж байна? Юу хэлгүүр төс. Аа, хэлгүүр төс өөрчлөгдөж байна. За, өшөө хүч үлчилснээр юу өөрчлөгдөж байна? Байршил. Хөдөлгөөний хурд, хөдөлгөөний шилжилт, хөдөлгөөний төлөв байдал тийм үү? За сайн байна. За энэ одоо тулгуур нь юу байх вэ? Ширэн дээр ингэж болоход. За одоо юу вэ? Гар. За би яг энэ цэгтээ тогтооё. Энэ бүмгийг. Яг энэ цэгтээ. За багш нь чадахгүй байна. Яг энэ цэгтээ хэн тогтоох вэ? Энэ бүмгийн тулгуур. Тулгуур. Хэд панаас тогтоох юм бэ? Яага? Дэлхийн хатгалж байна. Ой, бүгд дээр юу үлчилж байгаа бүгд? Дэлхийн хатгалж байна. Дэлхийн хатгалж байна. Үлчилж байгаа тийм үү? Тийм учраас энд дээр тогтохгүй яагаад юм? Үлчилжний бол улмаас тулгуур аа. Оо, надад тийм үү? За, их сайн байна. За, тэгвэл өмнөх хичээлүүдээ миний хүүхдүүд сайн ажилласан байна. За. За, энэ бүтсэн шүү. Шалахгүй юм байна тийм үү? За нэг юм илэрчлээ хаанаас ирсэн юм бол. За даалгавар хийх юм яг онцгой хүмүүс. Өсвөл аймгийн Мөрөн сумын Дэлгэр мөрөн цогцол суулын 8-р гээ ангийнхан гэж. Танах уу? За тань хэрсэн юм шиг. Дараагийн төнг өмнө нууц пиц хэмээх төлхүүрийг тааруулан аялж аваад 805 бүтээсээ бид хоёр тусламж хүсэж өнхөө мэйлийг илгээлээ. За үл мэдэх. Би заанаас үл мэдэх би заанаас илүү даалгавар хүсүүлнэ гэж өмнөөд байна. За 15 мастай үл мэдэх 40 кг мастай байхад хэзээ ч илүү дадал уршуулж чадахгүй гэж яаж тайлбарсан зөрөөд байна гэж хинэн хэлээд байгаа юм бэ? А би тооны гаргааны тасарч өгнө гэдэгт итгэн оцсон их мэдэх. Их мэдхээс ирсэн юм тий. За үл мэдэх яаж амжсан бэ? Заанаас илүү дадал уршуулж чадах гэсэн юм. За тэгсэн үл мэдэх 40 кг мастай За зам 15 орчим баста. За нас хүүцэн мөн. За зам бол 8-11 тонн юм. Маста гэдэг нь жинхнээс очно гэж хэлсэн юм. За тэгвэл зам 15 тонн баста юм. Үл мэд 40 кг баста. Тэгсэн чинь үл мэд замаас илүү дараалт учруулнаа гэв. За ингэж бол болохгүй боломжгүй гэж одоо яаж тайлбарлаа? Одоо яасан юм? Зөрөөд байна. За их мэдээс юм юу хэлсэн юм бэ? Их мэд яг цөкө. За үнэхээр болох юм болоо гэдэг нь. За тэгвэл үл мэдэх заанаас илүү дадал учруулж чадах болов уу?
За яагаад вэ? Килограмм шилжүүлэхэр болох юм. 10,000 төгрөг. Жигээр өөрчлөхөөр 100,000 килограмм ньютон. Тэгвэл 100,000 ньютоноор цаан гарч ийн. Аа, үл мэд 40 килограмм мастай тэр хэдэн ньютоноор? 400 ньютоноор дарах юм тий. Үл мэд 400 ньютон. Үнэхээр боломжгүй юу? За, за гарч явчих чухал юм дий. Үл мэд заанаа илүү дараа өсүүлж болохгүй болов уу? Шигцэн хэмжээг нь болох юм байна тийм ээ. Эхлээд
эхлээл юм уу тавьчихсан юм да. Зурсан гэх юм да. Асуугаар өгөхөөр талбаа нэг дээ. Яаж талбаа болох? Асуугаар өгөхөөр. Аль нэг. Аа, зам дээр таа. Сантиметр болгоо. Pastrado, né?
Энэ бүр түрүүн болсон. Аа, өшөө яваад яваад гарчна. Сайхан нэг хоёр төрөөр яж байгаа юм тий. Аа, баярлалаа. Аа, тэр үгүй. Энэ юм. Аа, нэг их юм бол тий. Аа, жийцсэн. Шигцэн хэмжээнд багасад 0.5. Дараа хэвтэйгээр нь тавьсан чинь мас гэж байна бас айдлаа. Талбаа нь ихсээд 288 см. Шигцэн хэмжээнд бас багасад 0.3. За, тэгэхээр ямар ойлтой хавааж гарсан дүнэлт чинь юу вэ? Босоогоор нь явах. Шигцэн хэмжээний талбаа нь багах. За, талбаа багах тусам шигцэн хэмжээний талбаа. Оо, шигцэн хэмжээний талбаа. За. Ямар хамааралтай байна? Шигцэн хэмжээ талбаа шууд уу уу юу? Уруу. Талбаа багасаад л шигцэн хэмжээ ихсэж байна. Уруу хамааралтай. Аа, сайн байна. За, дараа чи за идэл өгөө. За, 2 доллар шиг байна. За, зашгаа. За, дараа чи надад нэг хийх юм уу даа? 2 доллар юу? За, 2 доллар болохоор яаг гэж байна? Тэгэхээр би за, зашгаа би. Yeah.
талбайгаас шууд төлөө уруу үлөө. За, нэгдүгээр түвшинтэй шигцэн хэмжээ талбай хоёр уруу хамааралтай гэж гарч ин тийм үү? За, хоёрдугаар түвшинтэй игээд дүгнэлтэй гагаарай. За, хоёрдугаар түвшинтэй игээд. За, тэгэхээр чадахгүй хүмүүс байгаа юу? Чадсан хүмүүс ч юм уу? Бүтээр гарцсан уу? Тэгээд
288 см контор гэсэн. Тэгэл шигцэн хэмжээнд 1 см бол нэмсэн. Тэгэл энэ тэнэс дүнтэйгээр тоос нэг хүч нэмэгдэх бүрт шигцэн хэмжээ гэсэн юм аа. За. За, эндээс бол юун тогтмол байх гэлээ? Юун тогтмол байгаад байна? Аа, талбай тогтмол байх та. Тэгээд шигцэн хэмжээ бол юунаас хамаарч байна? Шигцэн хэмжээ хүчнээс. Аа, хүчнээс шууд уу юу? Шууд. Хүчнээс шууд хамаарч. Шууд хамаарч тийм үү? Шууд хамаарна. За, тэгвэл энийг цөмөрөө нэг юмд оруулаад одоо бичих юм бол яаж бичих вэ хөөх үү? Юу тэнцүү гэх үү? Шивцэн хэмжээ үү? За, хаана нэг тэнцээ гарчих. Аль нь шууд, аль нь уу байна лээ? Шивцэн хэмжээ тэнцүү. Шууд хамаатай нэр нь болов уу? Уруу хамаатай дөрнөч үү? Энэ үү аль нь шууд лээ? Хүч. Хүчнээс шууд. Талбайгаас уруу. Тэгвэл дор нь талбай байх уу? Дээр нь талбай байх уу? Дор. Дор. Яагаад уруу хамаарч байгаа шээ? Талбай нь хаана байх уу? Дор. Хүч нь? Дээр. За, их сайн байна. За, шигцэн хэмжээ гэдэг нь маань яг хэзээ ямар ч хэмжихгүй юм болох төлөө. Юу вэ? Йоо, сайн. Дарж байна. Дарж байна тийм үү? Тийм байна. Муу шигцэн хэмжээг юугаар олох вэ? Дарагтаар олох юм бол тул дараг тэнцүү. Тийм. За, их мэд хүмүүс хэдэн хэлгээр мастаа, их мэд хэдэн хэлгээр мастаа гэж байна. Хэлбэн 50-ийг үржтэн 50 байх юм.
ийм сантиметр. За энэ хөвгдлүүдээр өөрсдөө энэ хоёрын одоо хин нөлөө тавьж болох нь нөгөөд нь хэлээд авах гэж байна. Тохиолдол юм бол юм. Яаж гаргах вэ? Тэгэхээр тусгай болно тийм үү? За, зааны дараа танаас зааны даралтыг бол а тамаах юм хэрэг үү? Өөрийнхөө хэрэгтэй болоод тэгээд дараа нь хэлцүүл. Аруун гартаас олж байгаа юм байна. Өөрөөснөөр эсвэл зөв. За, устай айлхан хадгуулж. За.
За, миний бол 1623 дээрээ 78745 байна. За, энийг хайцсан бол даалтын талбайгаас гэж энэ дээр дөрөв хамаарна гэдгийг аваад хийсэн үү? Энэ харагдууллаа. За, энд нь даалтыг тэмдэг бүсгэн гэжээ. Юу юм? Тэр үсгийн гэжээ. За, заатуурыг эрэлхийн учир нь талбай багсаж даалтыг Заатуур иште байх тусмаа бид нар хоол ихт ямар болох вэ? Амар болох. Амар болох. Даалтын томьёо За, найрхын гарын өвчин хоол өргөн байх тусмаа За. Даалтын хүчнээс шууд шууд хамаарна гэх юм ингэж хэлээ. За, даалтыг олохдоо хүчээ хэрэгцээ. Талбай хамаарна. Зайн даралтыг юм чинь нэрч нь үлдсэн байх тэгээд даралтыг ямар нэгжээр хэмждэг байх нь. Тасгаа гэдэг нэгжээр хэмждэг. Энэ хамгийн сүүлд үлдсэн байна. Тийм үү? За тэгвэл 1323. 8745 зүг байна. За тэгээд бүгд нэр аваа. Бүдэр зүг үлдсэн мó? 8745. За сайн байна. Сайн ойлгосон байна хүмүүс хэлчихлээ. За. За, гэрийн даалгавар 41-р хуудас. 41-р хуудас. За, даалгавар заслууд гэж байгаа 5 заслуул. Тэн хуудас үү? За, хэрэг бүрт юм байна. За, амьдрал дээр даралтын жишээнүүдийг авах нь уу? Хадаас нь яагаад үзүүлэх юм? За. Зөвлөмж өчч ирнэ. Дараагийн талбарт. За, өөр амьдрал дээр жишээнүүд юу байна вэ? Хүн даацын машинуудын дугуй нь ямар байна уу? Яагаад гэж байна? Яагаад тэгвэл нөгөө газартаа баг дарах. Аа, тийм учраас яа. Амхан шигдэхгүй. Тэгэхээр хүн даацын машинууд маш их өөртөө бас юм байна. Хүн маш. За, гэрийн даалгавар дахиад имэйл ирсэн байна нөгөө юм. Загаар даалт урчлуулдаг гэж үзмэг. Агаар бол одоо бид нар өнөөдөр ямар биеийн даалтыг үтсэн юм бэ? Төвхөн маань, хаас маань ямар бие? Хатуу бие даа. Агаар гэхээр ямар бие болох вэ? Хий. Хий гэдэг нь. Цаа тэгвэл агаар даалт урчлуулдаг юм бол урчлуулх юм бол нөгөө юм маань мансан бай. Үл мэд агаар даалт урчлуулдаг үү? Бидний чөлөөтэй бүр сарайж явахад саад бодгоо үздэй гэсэн. Үл их мэдэх үгсэн байх гэсэн чинь. Агаар даралт уршуулдаг байхаа өглөө эдэмээр агаарын даралт 900 гигапаскал гэж ярьж байсан. Гигапаскал гэж ярьж байсан. За, энэ хоёрт яах нь вэ? Алин зүгтэй? Алин зүг нь бол гэртээ гэрийн даалгавар тавьж ирээд агаар даралт уршуулдаг гэж үүнийх нь зөв үү? Одоо үүнийх нь зөв юм. За, баярлалаа хүмүүс. За, өнөөдөр шилээ ойлгосон уу? Ойлгосон. За, хамгийн олон доллартай нь юм бэ? Тоол доллар. Би 1 доллар. За, 2 доллар. За, энд 2 доллар, энд 2, энд 1. Бүшөө. За, тэр 1 доллар, энд 1 доллар, 2 доллар. За, хамгийн олон доллартай нь юм бэ? Гэ 2. За, гэр баяр сайхан эхмэд бүхэн тэмээлээ явуулах нэ. За, багш нь журнал дээр бас тэмдэглээ.
үгэн тавьчна. Баяр сайхан. За баяр сайхан да. Баяр. За баяр сайхан. Энд болсон гэж тийм ээ. За бүгдээрээ идэхтэй болсон. Ойлгосноо чи тийм ээ. Ойлгосон. За баярлалаа.